бас игачи гэж байна. Игачи гэдэг ийм хаттын тэргүүний ах их ингэж агаа эгээ энтер гэдэг. Ираны азеруудын тэр агаа гэдэг чинь бас тийм ноён моён гэсэн утгатай юм шиг тийм. Ер нь хүндэтгсэн утгатай болж байгаа. Агаа гэдэг. Перс хэлэнд орсон монгол хэлний нөлөө гэхэд одоо перс хэлэнд бол хүнийг бол барууныхын чинь танилцуулдаг мистер те бид нар ноён гэж танилцуулж штэ агаа гэж танилцуулдаг. Энийг бол бүр мистер гэдэг нь агаа. Тэгэхээр энийг бол бүр юун дээрээс тэр Дөрприйн бүтээлээс харахч тэр орчин цагийн Ираны судлаачдаас асууж тэр энэ бол Монголын эзэнт гүрнүүд орж ирсэн. Тэгээ ерөөсөө одоо ингээл аль бие усны бүр дипломат юм дээр хүртэл бүр одоо бүх юм дээр дандаа агаа нэрийнх нь өмнө агаа гэж дандаа 17-8 дугаар 100 үе хүртэл ихэвчлэн нөгөө тааж язгууртай алтан уургийнхын дотор бол ахчлах хүнээ бол дандаа ахаа гэж нэрлэдэг. Эрх ахаа, адам ахаа, тэр ахаа гэх тийм ээ. Ингээд явдаг. За энд уялдаа байх шиг байна. За тэгэхээр одоо юу байгаа одоо манай залуучуудын нэг төрөлдөд байдаг жоохон буруу ойлгоод байдаг зүйл бол энэ одоо эзэнт гүрнийг үрдүүлдэг энэ том улсуудын талаар их мэдлэг их бага байгаа шүү дээ. Тийм учраас бидний дэлгүүр алтан ордны улсын түүхийг бол ялгаагүй сайн бага нийл хаантыг уучрын жолдгоо биднээс тайлбарлаж ярьж ирсэн тийм ээ. За тэгээ Цагаадайн за түүнээс улбаалсан Монгол улсууд чинь бие даасан улс байсан юм уу? Юаныхаа одоо бүрэлдэхүүнд байсан юм уу? Аль нь яг одоо Төв Монголын хэсэг вэ гэж ингээл залуучууд их төрөлдөд идэг л да ер нь тийм ээ. Одоо хүртэл энэ чинь хэвээр байгаад байна. Тэгэхээр яг бидний одоо нэг тайлж ярих гэдэг юм чинь ер нь бол жүчид олгосон газар, Цагаадайд олгосон энэ за тэгээд толгойн эзэмшил эдгэр чинь бүгдээрээ л хувь газар шүү дээ тийм үү? Хувь олгож газар. Тэднэрт бол улс өгөөгүй. Их хаан болвол тийм хувь газар болгож байгаа байхгүй. Тэгээд яг энэ хувь газар нь хизээнээс ингээд бие таасан улс шинжтэй одоо Цагаадаа өөрийнхөө иргэшээлийн нөлөөндор хувь зарлиг гаргадаг, тэр хэв заншилтоор татвар юмаа хураадаг. За алтан ордны бат энтрээс ахуулаад мөнх төмрийн үе хүртэл одоо засаглал нь бол хувь газрын хэмжээгээр яваад ирсэн тийм. Жишээлбэл мөнх төмрийн үеэс алтан ордны улс төр чинь улс болсон ярьдаг шүү дээ. Яг Цагаадайтай энэ адилхан яригдж байна тийм. Тэгэхээр гүйгээ сойшил, гүйгийн хаанчлаас сойшил ингээд нэг олгогдсон хувь газрууд чинь бие даасан улсууд болж эхэлжээ гэсэн нэг тийм цаг хугацааны баримжааг бол залуучууд ойлгочих зүг байна. За ер нь бол тэгж ойлгож байна. Өгөөдөө хааны дараа нас барсны дараа бол гүйгийн хаанчлал. За ялангуяа түүний дараах мөнх хаан ширээнд суух өмнөх энэ үйл явц бол Чингисийн дөрвөн хөвүүдийн үр ач нарын хооронд бол талцсан. Одоо энэ дэр өөр бол өгөөдөө удам суулгахгүй эсвэл өөр удамаас их хааныг тодорхойлсон суух тийм. За тэгэхээр энэ дунд бол тухайн үед хан хөвд дунд хамгийн их Ахмад настай байсараа Бат хаан бунны үг бол их одоо үн хүндтэй ороолж оролцсон байдаг. Тэгэхээр энэ дэр Бат гүйг хоёр улсаа хоорондоо таарамж муутай ийм хоёр улс Ахмад хөвд аян дайнаас нааш. Тэгээд одоо тэр гүйгийг хаан ширээнд суусны дараа бол одоо гүйгийн засаглалыг бол ер нь бол хэрэг дээрээ те хүлэн зөвшөөрч байгаа ч гэсэн хэрэг дээрээ бол эрэнд бие даах бодлогыг бол Бат явуулж ирсэн. Тэгэхээр үүнтэй холбоотой гүйг нас барсан дараа мөнхийн өмнө өгөөдөө Цагаадайн удмынхан Тулуу Зүчийн удмынхан гэдэг ийм хоёр лагер үүссэн нь бол энэ дөрвөн хөвүүдийн эзэмшлүүдийн тус тусдаа бие даасан тийм бодлого явуулахад бол алтан оргийн дотоод хуваагдал тийм дотоод хуваагдал ийм зүйл бол байгаа. Гэхдээ бас түрүүн хэлснээр Цагаадайн анх захирч эхэлсэн үед бол бас эзэн эрхийн тийм хааны шинж бол байж байна. За нэгдүгээрт бол Цагаадайг ярлаг гаргаж байна тийм үү. За тэгээ хоёрдугаарт бол одоо тэр угсаа залгамжлах ёс тогтцсон. Энийг бол хааны зарилгаар Цагаадайн дараа ач хүн хараа хүлээгүй боллоор Чингис хааны гэрээслэлээр Цагаадайн орыг залгамжлуулж байна. Тэр хараа хүлээгүйч болохоор Цагаадайн ач хүү Мутугааны нөгөө Бамян цайзад ам өргөддөг Мутугааны хүү. Гэтэл гүйг гарч ирэнгүүтээ гүйг бол 9 мөнгөтэй Цагаадайн 9 мөнгөтэй илүү ойр байсан учраас
хүүн байсаар байтал ачин хаан ширээнд сууна гэж юу гэдэг ингээд бүр тэн дээр бол падишах гэдэг үгийг бол персруулж утвал хэрэгжилж байна. Тэгээд эндээс бол нөгөө нэг сууж байгаа тэр хараа хүлээгүүг зайлуулад цагаадайн орыг 9 мөнхөд залгуулав гэхээр энд бол хаан ширээ залгамжлах ч юм уу нэг эцгийн тэр орыг залгамжлах ийм нэг ёс бол тогтцсон байсан нь бол харагдаж байгаа. Та яарлаг байна. За хоёрдугаарт бол бас өгөөдөн үед цагаадайн удмынхны тамгатай зооснууд бас дийлдэгдэж эхэлсэн. Тэр байтугад өгөөдөн яарлагаар цагаадайн яарлагаар гэд хоёулынхын нэрийг яарлаг гэдэг үгтэй хамт үчсэн зооснууд шинжтэй дэмдэг болж байна. Ийм юу гаргаж байна. Тэгэхээр энэ зоос дийлдэхэд бол бас цагаадайн хааны ярлаг буюу зарлаг бас ордог байсан нь бол харагдаж байна. За харин дараа нь бол яг цагаадайн улсыг хэрэг дээрээ яг бие даасан тийм бодлого явуулахад хамгийн их үүрэг гүйцэтгсэн хаад их нэг бол алгуу хаан. Алгуу хаан бол энэ үед болохоор цагаадайн хувлаа эрг бүхийн тэмцэлд хоёр хаантай болцсон. Хувлаа Абишка гэдэг нөхөр хунтай цагаадайн ачиг хаан ширээнд залах гэд томилдсон. Уусаа цагаадайн хаад бол түүхэхэд туршид Дуваа хааны үе хүртэл бол бүгд их хааны зарилгаар томилогддог. Чи яг нэг хараат байдлыг хийж байгаа зүйл. Хааны ярлаг байхгүй бол хаан бол хаантын хаан байна. Алгуу нь болохоор ариг бүхийн томилсон хаан. Ингээ хоёр хаан нэг дор гараад ирэнгүүт харин Абишкан цагаадайн улс руу хувлагаас томилогдоод цагаадайн улс руу явж явах замдаа баривчлагдсан. Тийм учраас алгуу үлдээд харин алгуу бол энэ ариг бүх хувлааны тэмцэл дээр илүү ухаалаг бодлого баримталснаар хоёр талд одоо хувлааны талд сүүлдээ орж ариг бүхийг ялахад бас гол үүрэг гүйцэтгсэн нэр бол одоо тэнд цагаадайн улсын хэрэг дээрээ бол бие даасан бодлогыг явуулж эхэлсэн хаадын Дуваа хаан болвол дараа нь бас Дуваа хааныг бас хэрэг дээр нь Алтан ордны мөнгө төмөр шиг тусгаар тогтноо одоо бие даалгасан хаан гэдэг үндсэл нь болохоор Дуваа хаан анх удаа ноёдын чуулганаар хаан өргөмжлөх. Зөөрөл хэн нэгний юу байхгүй. Зүгээр тэрнийг баталгаажуулж харин Хайдуу хаан яарлаг өгсөн. Цагаадайн хаан ер нь яаж өөд болсон тухай мэдээ байдгүй. Тэрний залгамжлах үйл явц ер нь яг нас орсны дараа яаж үргэлжилсэн байдгүй. Тэр талаар судалгаа бий юу? За Цагаадайн нас орсон ямар ч байсан өгөөдөө хааны дараахан одоо таллагсны дараахан одоо 42 оны 1242 оны үед ойрхон нас орсон гэсэн тийм мэдээлэл байдаг. Цагаадайн хааны нас орсон тухай. Өөр одоо Цагаадайн тухай тийм тодорхой яг одоо яг тэр тийм шалтгааны улмаас ангилаад тэглээс тийм нарийн тодорхой болсон мэдээ байхгүй л те. Бас энэ Цагаадайн хаант улсыг бас энэ үйлдэл мэдээж нэгдүгээрт энэ улсын одоо бие даасан тэргэнд бол улс төрийн нөхцөл байдал нөлөөсөн байна тийм ээ. Тэр хаадын тэмцэл одоо толон огсааныхны өгөөдөхний энэ том тэмцэл. Хоёрдугаарт бас нэг том юу тэр хаан ширээ энэ сорхтон хаттын бас нэг үйл ажиллагаанууд бас их нөлөө болж байгаа энэ үйл явдалд. Сорхтон хатны үйл ажиллагаа гэхэд чинь тэр толон огсааныхны гаргаж ирэхэд мөнхийг гаргаж ирэх те хувлаа гаргаж ирэх тэр бүх юмд бол нөлөөлж байгаа шүү дээ. Улс төрийн үйл ажиллагаа. Энэ эргээд бас нөгөө талаар тэр толон огсааныхын ялж гарч байгаа тэр үйл явдалд эргээд тэр дундад Азад цагаадайхны тэр бие даасан болоход нь бас нөлөө үзүүлсэж байгаа. Тэгэхээр энэ дам боловч хаттын үйл ажиллагаа хүртэл бас энэ улс төрийн үйл ажиллагаа нөлөөлж байгаа юм болов гэж. Толон огсааныхан гарч ирсэн Цагаадайн огсааныхан их том цохилт болсон уу? Ямар шүү болов? Ямар шүү үйл явц болов? Ил хаад цохилт болж байгаа шүү дээ. За энэ болохоор ерөнхийдөө нь Цагаадаа дургуцахгүй. Энэ болохоор тэр Цагаадаг түрүү бас нэг нэмээд хэлэхэд тэр Цагаадаг нас орсод залгамжил хараа хүлээг бол Чингис хааны зарилгаар. Ягаад гэвэл Чингис хаан нь ач хүү мөтөөгөнд илүү их хайртай, бусад ачнаас илүү хайртай байсан учраас мөтүүгэнийг Цагаадаг залгамжлах ёстой хүн гэж Чингис хаан гэрээсэлсэн. Гэтэл Чингис хааныг амьдад цуг явж байгаад тэр Бамян цайзад мөтүүгэн нас орчход мөтүүгэний хүү хараа хүлээгүүг шууд Цагаадаг залгамжил гэдгийг Чингис хаан тэр үед гэрээсэлсэн. Чингис хааны гэрээсэллийн дагуу хараа хүлээгүү Цагаадайн орыг бол залгасан ийм зүйл байж байгаа. Харин тэр тулуун гэр бүл хүч хэрхэж гарч ирснээр бол Цагаадайн улсад ямар нөлөө үзүүлв гэхээр за энд бол хамгийн гол нь тэр 9 мөнх бол одоо тэр хувилдаанд
мөнхийн эсрэг те мөнх хааныг хаан ширээнд суугаад удаагүй байхад өгөөдөө Цагаадайн угсааны хан хөвд бол хувилдаан зохиосон гэдэг ийм нэг мэдээ байдаг. Энд бол бүр ордны эргэлттэй хэлхгээд бүр ийм нууц тэрэгэн дотор маш их хэмжээний зэвсэг ашиж ирж яваад тэгээ замд нэг мал ирж явсан хаан мөнх хааны тэр чин найр нь дуусаагүй байхад гэж байгаа шүү дээ хаан ширээнд. Хаан ширээ суух одоо нөгөө хуралдаа найр дуусаагүй байхад найранд ороотож ирж байгаа байхгүй. Тэгээд ихтэй эрхээ алдсан. Тий. Хан хөвгүүд алт уургийнхан тийм ээ ирж байгаа. Тэгээд замдаа тэр хааны хүрээнээс нэг тэмээг алдсан нэг хүн явж байгаа. Тэдний хүрээн дээр ороод ирж байгаа байхгүй. Тэр хуралдаар ойртож ирж. Тэгээд ирээд нэг тэмээгээ асуугаад ингэ явж байсан чинь бүх тэргүүд нь дүүрэн зэвсэг ачтсан. Тэгээ асуусан чинь нэгнээс нь асуусан чинь очиж одоо хуралдааг үдээр тарааж те. Өнгийн устдах юм юу вэ гэдэг доорх цэрэг амаалдсан. Тэгээ ирээд хэлэнгүүт нь эсрэг цэрэг мордуулаад тэр чинь аюулгүй болгож байгаа шүү дээ. Тэрнээс болоод өгөөдөө Цагаадайн угсааны хан хөвд ноёд баахан хүмүүс шийтгэгдэж маш олон хүн цаазлагдсан. За тэгээд энэ нөхцөлд болохоор нөө хараа хүлээгүүгэн ихнэр ургуун эргүнэ хатан гэж байна те одоо бич тэр хатанд бол Цагаадайн улсыг Цагаадайн эзэмшлийг захирах одоо ийм юу мөнх хаан бол боломж ногдсон. Хамгийн гол нь яг хуу тэр хараа хүлээгүүгэн тэр дараа тэр Мубарак шахыг уг нь залгсан боловч тэр Мубарак шах хүүхэд байсан учраас өмнөөс нь их нь ургуун хатан захирсан. За ингээ 1251-ээс 56 оны хооронд бол ургуун хатан юу. Энэ ургуун хатан бол мөнх хаантай илүү одоо тэр дотн байсан. За тэгээд энэ дөр болохоор ургуун хатны бас өөрийнх нь өөрөө бол бас алтан ургийн бүртээ хатны тий юу биш ордын туралжийн хүргэн Чингис хааны охин Цэцэйхэн бэхий гэж байгаа. Тэр чинь ордын туралжийн хүргэнтэй суусан. Тэр дундаас гарсан Чингис хааны ач охин гэдэг энэ юугаараа статусаараа зэ охин гэдэг энэ статусаараа бол тэр мөнх хаан энэ бусад удирдагчтай бол илүү ойр дотн байсан. За үүний дараа бол хүлээгүү хааныг тэр баруун тийш мордоход бол тэр Самаркандын дэр гэдэг байхаа те хүлээгүү хааныг хүлээж аваад бараг 40 хоногийн найр хийлээгээд тэр жууны дээр тэгж байгаа. Тэгэхээр энэ бодлогоороо бол тэр Цагаадайн эзэмшлийг аварч үлдсэн хүн бол ургуун хатан. Тэгээд дээр нь бол энд хажууднаас нь тэр Масууд Ялваач гэдэг тэр Махмуд Ялваачийн хүү гэм бас ухаалаг иргэний бодлогоор бол энэ үед энэ Бухар Самарканд зэрэг энэ одоо томоохон хотууд худалдаа энэ эдийн засаг бас цэцэглэн хөгжсөн. Ийм учраас бол ургуун хатан яг энэ шилжилтүүд өгөөдөн ус бол энэ үед дуусчихж байгаа шүү дээ. Хан хүүд ихэнхэн цаазлагдаад цөлөгдөөд. Тэгэхэд энэ эргүүнэ хатан болвол Цагаадайн улсыг аварч үлдээд дараа нь алгуу хаан одоо тэр хаан болоход тэр нөхцөл одоо бие даасан тэр бодлого явуулах түүхэн нөхцөлийг бол ургуун хатан бүрдүүлсэн. Ямар их нэр хүндтэй хатан байсан гэдгийг нь бол одоо тэр харуулах нэг зүйл бол алгуу Цагаадайн улсын хаан болж байгаа ч гэсэн одоо ариг бүх хувилаан тэмцлийн дунд те илүү тэр одоо бусад ноёдыг өөртөө татахын тулд эргүүнэ хатантай гэрлэж байгаа шүү дээ. Эргүүнэ хатны нэр нөлөөг ашиглахын тулд. Марко Пологийн тэмдэглэлд бол одоо Алтан ордны улсаас манигдүүчин зөвшөөрөл аваад тэр Бухар Хоросаан руу ингээ явхад Цагаадайн улс руу орж байгаа. Тэгээ орхлоор эдэргэл за одоо жинхэнэ л нөгөө нүүдэлчдийн гэр майхан гэдэг чинь энд л байна да гэж ингээд тэмдэглэсэн байгаад байдаг. Тэгэхээр Цагаадайн улсал одоо тэр талаасаа бол нүүдэлчдийн их яг одоо бэлчээрийн нүүдэлчд нь одоо байгаад байсан газар шиг л гэж ойлгож байна. Ер нь тэ хоёр том соёл байна л да. Цагаадайн улс нэг нь нүүдэлчд байна те. Хожим Цагаадайн улс гэсэн улс төрөд хоёр хуваагдаж шүү дээ. Нүүдэлчд игээд суурин соёл. Суурин соёл нь яг Дундад Азийн нөгөө Бухар, Самарканд одоо үргэлж энэ хотуудаар төвлөрсөн тийм суурин соёлыг илэрхийлсэн нэг том соёлын хэсэг. Нөгөө хэсэг нь болохоор нүүдлийн соёлыг төлөөлж байгаа нүүдэлчтэй. Тэгээд Цагаадайн улс гэсэн сүүлдээ одоо хоёр хуваагдахад нэг хэсэг нь Моголстан буюу тэр нүүдэлчдийгээ илэрхийлж байгаа хэсэг нь болж хоёр хуваагдж байгаа. Тэгээд тэр яг хуу аяллалын тэмдэглэлүүд дээр бичсэн зүйлүүд нь бол бас мөн одоо нүүдэлчин уламжлалны юм байсан, хотны юм байсан ингээл аль аль талыг өгөөлж байгаа. Хотын гэхэд одоо Самаркандыг гэхэд одоо цэцэг навчтай одоо нөгөө цэцэрлэгийн
урлагийнда тариалангаас гадна тийм соёл бас өндөр хөгжсөн, худалдаа өндөр хөгжсөн хот гэдэг ч. Гэтэл нөгөө талаасаа хааны зан шил өдөртмийн амьдралын өн дээр болохоор ийм мал аж ахуйгаа эрхэлдэг одоо адуу сөргөн юм байсан нүүдэлч боломжлын. Энэ тэгэхээр хоёр том зүйлийг хоёуланг л илэрхийлдэг одоо эзэн төрний хэмжээнд их олон соёлууд байсан. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн гайхамшиг Швейцар бугын цаг радио. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нээгдлээ. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараар. Яасан юм бүтгэх шинж байна уу? Бүтэн тэгэхээр яг одоо орчих. Оо за ашгүй. За би одоо хөрөндөө чимний өрөө шууд яваад байна. За ёо. Яалтайгаар гээд 2 хөвдөө зээлэл авлаа. Та гарын үсгийг зорчих би шилжүүлчих. Тэр хүмүүний яах вэ? Энийдгээ цалингэл таслахгүй тавьчихвал. За ястаа сайн байж. За доош боо нэг үедгээ цалинг тавиад өгч. Таны хэн нэгэнд олгож байгаа ажил, төлж байгаа татвар Монгол улсын хөгжлийн суурин юм. Монгол улсын хан төлөө хамтдаа зүтгэцгээе. Эдийн хэрэглэгч та 12 дугаар сард үйлчилгээний багцаа 3-аас дээш сараар суугаад шинэ шилдэг кино бүхий шинэ киносувыг Монгол хадмал орчуулга бүхий Америкийн алдарт HBO Kids, HBO Family, HBO Signature сувгуудын хамт 1-2 сарын турш үнэн үзээрэй. Эдиш. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараар. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нээгдлээ. Нэг юм байгаа. Одоо энэ Цагаадайн улсын төрийн бүтэц бүрэлдэхүүн ямар хов байв. Тэгээ ер нь одоо энэ исламынхны энэ эзэлсэн орнуудын нөлөө их байна шүү дээ. Тэгээ үүнтэй холбогдуулаад нөгөө монголчууд ч эзэлсэн газар болгондоо өөрийн төрийг тогтоодгүй. Хүний төрийн суурийн бүтэц дээр явдаг. Тийм монголчуудын төр бол одоо тусгалын төр. Өөрсдийнх нь төр улс бол байдгүй дандаа ингээл байгаа юм дээр нь зохицол явдаг энэ төр гэснийг байдаг. Тэг үүнтэй холбогдуулаад бас нөгөө түрүү ярьж байгаад бид орхисон тэр хайдуу хааны оролцоо энэ Цагаадайн улсад их нөлөөтэй байна шүү дээ, тий. Хайдуу бол бид нар зөвхөн нөгөө одоо улсгүй ховлоо тайл одоо тэмцэлтэгч байсаар агаал нас орсон гэдгээр л махан бол өлхөн мэдээд идэх юм тийм. Энэ түүхийг Цагаадад бол асар их нөлөө үзүүлчихсэн. Одоо бүр хаа нэртэй Цагаадайн улсын хааныг батламжилж байгаа бүр тийм төвшний хүн байна шүү дээ. Цагаадаа тийм биш хэн? Хайдуу. Тэр энэ ингээд энэ хоёрыг нэг тайруулж байгаа яриач. За тэгэхээр энд Цагаадайн улсаа тэр төрийн бүтэц, төрийн удирдлагын хувьд бол яг одоо сурвалжаас харахад бол тэгэл хаад энэ төр бусад улсуудтай ижил яг систем харагддаг. За төрийн дээд эрхийг бол яг хан болон түүний алтан ургийн хан хөвөд хатад. Хатад ч бас асар их эрх мэдэлтэй шин. Цагаадаг нас урсны дараа түүний хатан хараа хүлээгүү хүртэлтэй Цагаадайн улсыг удирдах байгаад. Тэгээ одоо тэр Ираны захирагч Күргүзийг те шүүх одоо тэр ажиллагааг өөрийнхөө ордонд хүртэл Ираны захирагчийг дууч авчираад Өвөдөө хааны томилсон Ираны захирагчийг дууч авчираад ордондоо шүүгээд шүүх хэмжээний ийм эрх мэдэлтэй. Өөрөөр бол хаан болон түүний гэр бүл гэдэг нь одоо пирамидын хамгийн дээд. За үүнээс гадна бол ноёдын анги гэж ноёдын хэсэг. За энэ ноёд дотор бол одоо тэр төмрийн энэ дашив дэлгэхэд төмөр хааны чөв эцэг харачаар ноён гэж нуус тавчаандар гардаг. Харажаар гэлээ тий. Цагаадад өгсөн дөрвөн ноёны тий. Тэгээд энэ ноён болохоор томбинат цэцэн хүртэл явдаг. Томбинат цэцний хөвгүүдээс ингэж салбарлсан тий. Төмрийн угсаа гарлыг тэр зохиолууд дээр бичгтээ болвол одоо томбинат цэцэн хүртэл явуулдаг. Тийм ургийнх нь бичгэд бол бүх сурвалжтай байна. Тэгэхээр энэ харачаар ноён болвол төрийн хэргийг Цагаадаг байхгүй төрийн хэргийг бол харачаар ноён мэддэг. Энийг болвол
Умера гэдэг арабаар хэлж байгаа ноёд те ноёдын хэсэг. За энд болохоор ноёдод бол гадаад харилцаа, цэрэг, улс төр гэсэн ийм эрх мэдлүүд бол байж байна. Энэ дотор бол одоо тэр төрийн тамгаачи гэдэг албан тушаал байж байгаа. Одоо засгийн газар маягийн л одоо байгуулалт гэдэг тийм хуралдаан хажууд. Тийм хуралдаан хажууд шийдвэр гаргах нэг зөв ноёдын тийм зүйл. Нөгөө талд иргэний захиргааг бол тэр Махмуд ялваачаас эхлэлтэй Масууд ялваач тэдний гэр бүл бол бүр хайдуугийн үе хүртэл бол тэр өдөр тутмын амьдрал татвар иргэний хэргийг бол эрхэлж байсан. Төрийн тогтолцоо нь ерөнхийдөө Монгол дотоод иргэн юм байна. Тэгвэл иргэний захиргаа нь бол одоо тухайн орон нутгийн ёс заншил, иргэн шилтийг холбогдсон тийм хэлбэртэй байсан. Ер нь яг төрийн тогтолцоог энэ дөрвөн улсын дээр бүгдэн дээр нь ярьдаг л да. Монгол уламжлалаа бол яг дагсан баримтлсан гэдэг дээр ялангуяа зарим судалгааны бүтээлүүд гэдэг шүү дээ. Энэ Илхаадын тогтолцоог бид харахтаа бол зарим тэгж байна. Энэ бол ислам чинь нэлээд Иран зүгийн тэр зүгийн юм гэж хараад байдаг. Гэтэл яг өрөндийн судлаачд биш ч энэ бол яг Монгол уламжлалыг Монгол төрийн тэр тогтолцоо тэр бүх юмыг авч явж ирсэн юм байна гэж хариулж байгаа. Цагаадайн улс ч гэсэн мөн адил үүн дээр бол яг л тэр уламжлалт тэр яг тэр одоо төрийнхөө уламжлалыг л баримтлж явж гин гэсэн үг л да. Тэрийг баримтлсан. Хайдуугийн талаар хайдуу маань энд одоо яаж ингэж оролцсон явц тэр их сонинд үг байгаа. За тэгээд тэр ноёд ийм хоёр юу байгаа. Үүнээс гадна хотын дарганар гэдэг, даргач гэдэг албан тушаал Чингис хаан үеэснаа шууд явагдаж байна. Шүүх эрх мэдлийг бол хос тогтолцоо явуулж байгаа. Шариатын шүүгч кад ясаа буюу засгийн шүүгч нь яргуч гэдэг маань заргач. Энэ хоёр бүр хоёлаа нэг шашны болон төрийн хоёр. Үгүй энэ юу ясаад хамаарах хууль. Тэр хэргийг орж ирэхэд нь энэ их засагт хамаарах юм уу, шариатад хамаарах юм уу гэдгийг нэгтлэн шашинд хамаарах юм уу, шашинд явуулах нь. Төр хамаарах юм уу гэж. Тэрний дагуу бол шийддэг. Ингээ хоёр ийм хос ийм шүүхийн тогтолцоо өнтер явуулж байгаа ийм систем бол Цагаадайн улсад байна. За хайдуугийн тухайд бол тэр хувлаа ариг бүхийн тэмцэлээс болоод Цагаадайн улс бол нэгдүгээрт хүч хөгжсөн. Хоёрдугаарт бол энд хувлаан зүүн Туркестан одоо энэ бүс нутагт хяналт суларсан. Энэ завшааныг ашиглаад хуучин өгөөдөн харьяат энэ хэсэг одоо энэ ил таруугатай хэсгийн өгөөдөн Алтан нурууны баруун тал энэ хэсгийг хуучин тэр өгөөдөн харьяат ноёд үр ач нарыг бол одоо хайдуу цуглуулад богино хугацаанд дотор хүч хэрэгжээ. Баг өгөөдөө угсааныхны улс маягуулсан маягтай л юм баггүй юу? Тийм ээ. Хайдуудыг төвлөрөө яригдахгүй болсон болохоос биш. Тэгээд хүч хэрэгжээд ирэнгүүтээ Цагаадайн улсаас яг уу Дорнод Туркестаны хэсэг одоо Кашгар, Ярканд, Турфан энэ хэсгийг бол булаагаад авчиж Цагаадайн улсаас цэрэг оруулаад. Нөгөө талаар бол эргээд юантай бол зөрчилтэй байж байгаа. За тэгэхээр ингээд Цагаадайн улс энэ нутгаа алдсны хувьд одоо тэгээ яах вэ? Тэгэхээр энд бол Чингис хаан юу яригдчихэж байгаа. Тэр талаасын чуулган энэ хайдуу Цагаадайн хоорондох газар нутгийн маргаан талаасын чуулган гэдэг тийм 1268 одоо Казахстаны нутагт байдаг том хэр тал зааг дээр байна. Тэр нутагт одоо монголчуудын нэгдсэн чуулган болж штэ. Зөрчлөө шийдэх гэдэг. Энд бол алтан зөрчлөө шийдэх гэсэн бол дотоод зөрчлөө шийдэх гэж. За энэ болохоор Цагаадайн улс хайдуугийн улс алтан ордноос цуглаж. За тэгэд энэгээр бол тэр үеийн Цагаадайн хаан бол Барак бол би бол Чингис хаан би та нарт ижил Чингис хаан аач. Чингис хааны зарилгаар бол Цагаадад уулгагдсан газар. Ийм нутаг байна Маврын нахрын. Тэгээд энэнийх нь хариуд болохоор Дорнод Туркестаныг ерөнхийдөө ингэж авсан хайдуу алтан ордон хоёр нийлж байгаад Хорасан нүүдэлчдийн нутаг. Таван гол Цагаадад дурс нүүдэлчдийн нутаг суурин иргэншил хоорондын зөрчил. Хамгийн гол нь Дорнод Туркестаныг алдснаар нүүдэлчдийн нутаггүй болоод нүүдэлчин болох гэдэг. Тэгэхээр Хорасанд нэг чи яв. Тэд дэмжиж гээд. Тэгээд энэ нь болохоор тэр 1269-70 онд Хорасан руу одоо Бухар хотоос Цагаадай хайдуугийн нэгдсэн цэрэг Ил хаант улсын нутаг руу цөмөрч Хорасанд. Тэгээ Абага хаан өөрөө яарч ирж тэнд тулалдаад Абага хаан ялсан. Тэрнийхээ угаар Бухар хот энэ үед бол Ил хаадын довтлогоонд өртөөд 1 жил орчим Ил хаадын захиргаанд байсан. Энд бол Ил хаад өгшөө авахын тулд
Бухар хот бол бас их хэмжээний хоёр бүрдхэн улс хоорондоо байлдаж байна тийм үү? Тий. Тэгэхээр ингээд хайдуу нөгөө талаас тэр ховлоотой зөрчилдсөн тэр ховлын зүгээс томоохон ийм цэрэг ирээгүй ийм нөхцөл цагаадаад ирэн гэж хүчирснээр бол тухайн үед бол хайдуу улс бол маш хүчрхэгжсэн. Тийм учраас дараа нь одоо тэр барак нас ороход улсаа барак бол хайдуугаас яаж одоо хайдуу бол ерөөсөө шууд цагаадаа улсыг залж чиглүүлдэг баракт тушаал буулгадаг баг ийм субъект болж хувирсан. Тэгэхээр энэний хайдуугаас бий даах бодлогыг одоо явуулж байгаад барак ханаас ургасан дараачийн хэд хэдэн хаад нэг богино хугацаанд тэр хаан ширээнд суухдаа бол дандаа яг хайдуугийн зарилгаар хаан ширээнд суудаг. Тийм засаг худалдааны байдал юу ямар шүү бав энэ дээр тав нь ямар вэ? Яг эдийн одоо ер нь бол яг Цагаадайн улсын одоо худалдааны түүх юм одоо эзэн төрний худалдааны бараг л түүхийн нэг хэсэг учраас тийм ээ. Ер нь бол хотуудыг одоо сурвалжуудал тэгээл байгаа юм л да. Их одоо сүйдсэн, их хүн өргөцсөн, алагдсан, тэгээд хөгжил нь унсан гэлээдэг. Гэтэл яг Цагаадайн улсын үе эзэн төрний түүхийн тэр юунууд болохоор хотууд нь цэцэглэн хөгжиж ийсэн. Одоо жинхэнэ одоо тэр худалдаачид явхад бол аюулгүй байсан гэсэн ийм мэдээнүүд бол бас их байна л да. Бүр тэр дундаа цэцэрлэгийн хөгжил гэсэн чинь хотууд нь одоо ногоон өнгийн одоо толгодын дундах юм тэгж харагддаг. Тэгж хот нь бол гоё үзэмжтэй харагддаг. Тэр цэцэрлэгийн урлаг нь хөгжсөн тийм ээ. Тэгээд тариалангийн тэр бүснэсэг. Тэгэхээр энэ бол одоо худалдаа эдийн засгийн бол нэлээд харилцаатай байсан. За тэгээд тэр элчнэрийн явж байгаа тэр тэмдэглэлүүдээс тэр Ибн Батутагийн ирж байгаа тэр бүх зүйлээс бол одоо харах юм бол энэ бол худалдааны хувьд бол одоо хөгжил бол бас байсан юм байна. Тэр улс төрийн тэр зөрчилт харилцаанаас гадна одоо бас худалдаа гэдэг юм бол зогсохгүй л байгаа шүү дээ. Ил хаттай хичнээн дайчижсэн ч гэсэн элчээ бол тэн дээр бол бас худалдааны бас нэг харилцаа бол байгаад байгаа байхгүй. Дайтахаас гадна тэнд бас элчээ өгж байгаа. Тийм худалдааны зүйл байгаа. Сони юм байгаад байгаа энэ дунд нь хайдуугийн улс, Цагаадаа улсын тэр хоорондоо нэг тийм хүүтрэлтэй юм шиг эсвэл байлж байгаа юм шиг байгаад байгаа мөртлөө элчнэр ингээ явхлаар зэрэг ингээ нэвт яваад байдаг. Тэрэн дээрээ яг хариуцлага байгаад аялагч нар бас явахтаа явах. Аялагч нар явахтаа одоо жишээ нэг 2 улс байлж идэг. Гэтэл одоо би дундуур нь явхлаар зэрэг нэг нэгэндээ авлигаас ирүүч за тэгвэл одоо ийшээ өргөж өгөөгээ хөргээд хөлгөөс чи ирвүүгээд ингээд шуудан харилцааныхаа системийг хүндэхгүй яваад байгаа юм шиг тийм ажиглагддаг юм байсан уу? Пакс Монголика. Ер нь мэдээж бүгдээрээ л нөгөө нэг л ураг ухсааныхаа учраас харилцаа бол байгаа даа. Тэрийг бол бас мэдээд байгаа шүү дээ. Ер нь бол хичнээн дайчижсэн ч гэсэн бид бол одоо хамаатай холбоотой юм аа гэдэг зарчмал өөрчлөлт. Энэ дэр эзэнт гүрний хоорондын улсын энэ зөрчил нь бол бие нэг үүсгэж байгаа хэрэг бол огт байхгүй. Нэгийг хүлээн зөвшөөрөөгүй хэрэг бол байхгүй. Хоорондоо газар нутгийн маргаан байгаа. Ил хаад алтан ордны хооронд бол Кавказ, Азербайджан, Цагаадаа ил хаадын хооронд Хорасан. Тийм учраас тэр элч явж байгаа элч хааны зарлиг гэргээ байж байгаа нөхцөлд энэ бол улсын хүчин төгөлдөр үйлчилж байгаа дипломатын өндөр соёл. Тэр түрүүн худалдааны юм дээр бас нэмээд хэлэхэд Цагаадаа улсын худалдаанд харин эдийн засгийн бие даасан бодлого нь бол их хожуу эхэлсэн нь бол харагддаг. За энэ юу гэхээр тэр том худалдааны төвөд байж аж Бухар Самарканд хаадын нэрээр дэлдсэн зоос байхгүй. Тэгээд алтан зоос бараг байхгүй. Ерөөсөө мөнгө юу хүрэл зооснууд яваад байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр одоо сурвалж өгүүлээд бас судлаачдын үзээд байгаа ерөнхийдөө тэндх эдийн засаг татвар энэ бүх юм бол хааны санд шууд ордог байсан. Төвийн засгийн газрын харьяанд байсан гэдэг тэр юм нь болохоор энэ зоос нумизматикийн юм баримтуудаар харагдаж байгаа. Эдийн засгийн үед одоо тэр бие даасан бодлогыг бол алгуу хааны үед те одоо анх тугаасан татвараа өөртөө хэрэгжилж зарцуулж эхэлдэг. Өөрийн гэсэн дивантай те хайдуугийн үед бол эхэлж байгаа. Тийм ч бас дараа нь тэр хайдуугаас хайдууг улсын иргэшээс гарсны дараа бол анх удаа хааны нэрээр Кебекийн одоо зоосон шинжил гэдэг маань Кебекийн нэрийн өмнөөс яг өөрийнхөө нэрийг зоосон дээр дэлгэсэн анхны зоос гарч байгаа. Энэ бол эдийн засгийн бас яг бие даалтыг бол харуулж байгаа ийм хэрэг. За энэ эдийн засгаас гадна одоо Цагаадаа улс чинь ганцхан газарлууд авталдаг коридортой байлаа гэж шүү дээ. Зөвхөн урагшаага энэ Хималайн руу давж юм уу, Индийг юм уу, Афганистан руу тийм ээ цэргэлдэг ганцхан бүс. Бусд нь эргэн тойрон нөгөөдхий хаант алтан ордон
юан гүрэн гэдэг нөгөө монголчуудаа бүслэгдсэн байгаа тийм ээ. Тэгээд тэр газар нутгийн маргаанаас гадна. Тэгэхээр тэр аян дайнууд нь ямар дайнууд байв одоо энтхэг Афганистаны чиглэл рүү хийжсэндээ. Тэр нь хэр амжилт олж ив. Хэдэн удаа юу н цэргэлсэн цэргийн эдийн засаг энэ зохион байгуулалт дайны хэр байсан бай. За би яг энэ дээр нэмээд бас давхар бидний агуулга нэг. За бидний нэг төрлийн цагс ерөнд өгч байгаа. Тэгээ энэ чи яг алтан орд юу Цагаадайн улсын задралтай хамт, Доолон төмөртэй хамт тийм ээ энэ аян дайн. Тэгээ Монголстан энэ улстай ингээд холбогдох болоо гэж бодож байна тийм үү. Тэр дараа нас болох юм тий. Тэгэхээр энэ дөр болохоор ерөөдөө Цагаадайн улсын тэр дээлийн султанатын эсрэг хийсэн аян дайн нь бол Пенжаб руу цогцолж орлоо. Пенжабаас урагшаа бол Цагаадайн улсынхан бол баг яваагүй. Лахор, Пенжар энэ хавьд бол ихэвчлэн хүртэл цөмөрч ирдэг. Одоогийн Пакистан хавцаа. Тий, Пакистан хавцаа. Гэхдээ тэр үеч бол энтхэг л гэж ярьж шүү дээ. Пакистан гэж бол тэр байхгүй тий. Энтхэг гэж ярь. Тэгэхээр энэ довтлогоо нь болохоор одоо тухайн үед Чингис хаан болохоор бас ягаад Син төмөрнөөс урагшаа гараагүй тий. Цагаа гарын байдал энэ байгаль орчин нөхцөл байдал тий. Ийм зүйлээс тэгэхээр Цагаадайн хувьд болохоор энэ дээлийн султанат улсыг дайрч эзлэх боломж бол өөрт нь бол цэрэг тэр юуны үед бол хэцүү байсан. Тэр маш том газар нутгийг эзлэх тий. Том байлднаа бол. Тэгэхээр энэ дээр болохоор яг хөглөр ерөнхийдөө өөртөө татвар төлөвлөдөг тий. Хараат улс байлгах ийм бодлого явуулж байгаа л тэгэл тийм учраас цэрэг нь бол тэр Пенжаб Лахороос бол урагшаа нэг явдаггүй байсан болов уу гэж. Тэгээч улс энэ Цагаадайн улсын энэ нөөц уулзаанд энтхийг эзлэхэд яаж хүрсэн бэ гэхээр Бабур хаан ч өөрөө нүүж явж хамаг албат иргэд цэрэгээ бүгдийг авч өгж өөрөө энэ улсаа нүүлгэж энтхэгт очиж улс байгуулж энтхийг эзэллээ ш. Цагаадайн нутаг дээр одоо юу байх өөрөө эрхэмлэлээ тогтоох боломжгүй болчихж байгаа шүү дээ. Чадахгүй тийм учраас чахагдж байгаа. Тэгээд тэр Пенжаб тэр бүс нутгуудын бас нэг ач холбогдол нь юу вэ нөхөр ерөнхийдөө нэг уулга тавталгын маягаар яваад ш Цагаадайн үед хожим төмрийн үед бол тэр бүс нутгийг бас Пенжаб тэр бүс нутг руу орж одоо энэ тэг рүү хийсэн аян дайныг явуулдаг шалтгаан нь болохоор цаашаа тэр Мин улс руу ч юм уу тэр дайтах тэрний одоо бааз суурийг бэлтгэхэд гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг зүгээр л нэг аливаа энэ бааз суур гэдэг шиг эд баялаг тэр бүх зүйлийг өөрснөө хараат байлгаж тийм ээ холбоочор авах. Тэрэндээ л цаашдынх нь өөрийн улс төрийн үйл ажиллагаанд нэг дөрөө болох тэр нь л хэрэг болох үүднээс шийдлээд яхад тэр одоо халуун малуун гэж үүдхийн зогцсохгүй тал байсан баггүй. Эдийн засгийн татвар тийм үеэр л одоо жишээ нь ерөнхийд нь байлаа. Эдийн засгийн татвар яг бэлтгэл болгож байгаа юм. Төмрийн зэрэг ч гэсэн 1300 юуны 1370-аас 1405 хүртэл одоо энэ доглон төмрийн тэр улс гэж байгуулагдж байгаа. Цагаадайн улсын одоо нэг юу гэхийн суурин дээр байгуулагдсан. Цагаадайн улсын эзэмшижсэн нутгийг бүгдийг одоо эрхшээлдээ оруулах ер нь бол тусдаа улсыг төмрийн улсыг түүхэнд бичээд байгаа боловч барыг нэг талаас нь харахад Цагаадайн улсын сэргэн мандалсан юм шиг тийм ээ. Дахин сэргэлтийн үе. Энэ дээр ч гэсэн тэд төмрийн цэрэг гэсэн энэ тэгт орж байгаа шалтгаан нь бол бас л тэр Мин улс руу дараачийн тэр хийх алхамдаа тэр бааз суурь болохоор тэр Цагаадайн улс одоо түрүүн үлзий бол хэллээ. Энэ Цагаадайн улс яаж мөх вэ? Жишээлбэл дараа нь Доглон төмрийн улс гээд байгуулагдаж Монгол улс уу одоогийн энтхэг гэх тийм ээ. Ингээд задраад салаа явцгаац юм уу? Энэ ямар өшөө үе шаттайгаар энэ Цагаадайн улс гэдгийг хэдийн үед мөх вэ? За энэ Цагаадайн улсын албан ёсны мөхлийг авч үзэхэд бол ерөнхийдөө бол 1370 онд хүртэл те манай түүхчид бол тэгж үзээд байх шиг байгаа. Төмрийн үедээ шууд залгуулаад. Цагаадайн улс дотроо бол яг уусаа суурин нүүдэл хоёр иргэншил байсан учраас Маврын нахар Монголстан гэдэг те хоёр салсан. Дотроо хоёр тийм ханлаг болж хуваагдсан байж байсан. Тэгээд энэ үед бол Туглаг төмөр хаан биш үү? Тэгээ жохот тэгээ дотроосоо төмөр нь бол Туглаг төмөр хаан үед гарч ирээд Ильяс хожаа те Ильяс хожаа билүү те нөгөө Туглаг төмөрийн хүү тэрнийг дарж Цагаадайн эзэмшлийг ноёрхсон учраас энэ Цагаадайн улсын мөхөл болвол ил хаад ч юм уу тэр шиг ингээд арилсан зүйл бол байхгүй шүү. Династ шууд солигдож байгаа. Гэхдээ төмөр эхэн үедээ тоглоомын бас 2 3 хаанттай байж байгаад тэгээс үлдэн тэр төмрийн Тузакаты төмөр гэдэг те төмрийн сурвалжд өгүүлснээр бол тэгж байгаа шүү дээ. Би бол байнга Цагаадайн улсын бол харьяат
Цагаадайн хааны албат хүн. Зүгээр би яагаад ингэж энэ улсын эрхэнд гарав гэхлээр Хабуул хаан тэгээд нөгөө нэг тэр хин хараачаар ноёны эцэг чинь энэ чиглэлд нэг нэр хэлж байгаа тэр Томинагаас яасан. Ноён 2, Хабуул хаан 2 гэрээ байгуулсан. Төмөрөн дээр бичсэн гэрээ, монгол хэлээр бичсэн гэрээ байгаа. Тэр гэрээгээр болвол төрийг болвол яах вэ? Хабуул хаан угсаалаад аваад явна. Цэргийн хэргийг те одоо тэр хэргийг болвол одоо энэ барлуусын энэ ноёд авч явна гэсэн ийм гэрээ байж байгаа. Энэ гэрээний зүйл заалт Ильяс хожааг үед зөрчигдсөн учраас би энэ гэрээг сахиулах гэж те ингэж тэмцэл хийж байж би ингэж одоо хааны зэрэгт хүрлээ гэж. Уг нь би угсаагүй боловч энэ зарлиг юуг биелүүлэхийн тулд уус унаад байх тэр би залах гэж гарч ирлээ гэсэн ийм санаа. Одоо хоош тэр зарлиг нь байна гэж байна шүү дээ. Байна би одоо тэр зарлагын. Рашидын түүхтэй Бабур намыг үзвэл ерөөсөө өөрсдөө дан цагаадаа гэж яваад байгаа шүү дээ. Төмрийн нөгөө ордны түүхэн Сафар 8 ч гэсэн түүх хүчлэг нь ингээд ихтэй яг Чингис хааны түүхийг өгүүлээл тэгэл ховлын тухай хэсэг яваад тэнгүүтээ цагаадаагаас хэл задардаг. Дэлгэрээд. Тэгэхээр чин өөрсдийнхөө дэциг гэж үзэж ийн л гэсэн үг байхгүй. Тэгэхээр бол бид яг нэг талаас бол тэр төмрийн үед төмрийн өөрөө суулгасан 2 3 тоглоомын хаад буюу те ерөнхийдөө нэг 1380 он 1400 он хүртэл бол цагаадаа гэсэн династиг авч үзээд түүнээс хойш төмөр Бабурын Монголын эзэнтгүүр нэг бол Цагаадайн улсын яах вэ? Залгамж гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тэр одоо Ганбат доктор саяын тэр нэг давчлаа хэлчмээр байгаа. Цагаадайн улсын өв суурин дээр хідэн улс үүсв. Одоогийн ямар улсууд вэ? За энэ Цагаадайн улсын суурин дээр одоо за төмрийн улс мэдээж дүнгиж дараахан залгаж гарч ирж байна те сэргэн мандсан төмрийн улс. За тэгээд дэлхийн түүхэнд бол цааш нь их Монголын улсыг бас холбож байна. За өнөөгийн өнцгөөс бол одоо Узбекийн нутаг орж ийн тийм ээ. Киргизийн нутаг орж ийн, Казахстаны зарим хэсэг орж ийн, одоо Афганы зарим хэсэг орж ийн. За Тажикстаны зарим хэсэг ийм улсууд энэ Дундад Азийн улсууд байна л да. Өвсөйл цагаадайхны өвсөн гэх юм бол Монголыг авч үзүүлбэр энтхийг Бангладеш, Пакистан гэх Монгол руу ороо. Тэгээ ер нь бол Монгол руу явчих. Орчин үеийн улс шүү дээ тий. Юу Амударья мөрөн хүртэл гэхлээр чинь Хорасан орохгүй гэхлээр Афганистаны баруун хэсэг. Баруун болон хойд хэсэг. Тэгээд Тажикстан өөрөөр Памирын нуруугаар ерөнхийдөө за Памирын нуруу тэнгэр уул. Тэгэхээр чинь Узбекистан бүтнээрээ Казахстаны өмнөд Туркестан хэсэг юм уу да тий. Хятадын Шинжаан. Тэгээ Хятадын Шинжаан, Киргиз бүтнээрээ гэсэн ийм одоо хэдэн метр квадрат болох юм. Тэгээд тэр чинь бүгдээрээ л одоо манай үгдээд Узбекүүд эднэр чинь бол бас тэгжиж өвшөж штэ. Бас хоёр талтай л байна л да. Зарим нь болохоор тэгж штэ. Олон төмрийн түүх энэ бол одоо манай улсыг байгуулсан те үндэснийг нэгтгсэн хаан гэж юм. Тэгсэн нөгөө талдаа болохоор энэ гэхдээ бас танаа удмах юм байгаамаа. Гэсэн нэг тийм тайлбарл бас хэлж байна. Ягаад гэвэл түүний нөгөө ордны түүхээс авахуулаад бүх юм нь тэр уламжлаа ингээд холбоод бичиж чинь те төмөр өөрөө тэгж бичижсэн байна. Өөрийнх нь зарилгаар бичиж байна. Тэгж бичижсэн. Тий. Тэгэхээр энэ бол бас уламж холбоо байна гэсэн үг. Тэгээ нөгөө нэг уламжлал нь одоо төмрийг нас орсны дараа ч гэсэн 1411 оны үед хожим үед нөгөө их засаг тэр хууль уламжлал тэр дэг бас юм яваад байгаа шүү дээ. Бас уламжлалыг 1411 онд хэрэг шийтгэхдээ их засгийн үгээр гэж байгаа шүү дээ. Айл хэдийн тийм ээ төмөр нас ороод улс нь хуваагдчаад байдаг. Гэтэл тэр уламжлал нь Монголын хууль яваад байдаг. Хууль юм яваад байна гэсэн үг. Тэгээ хожимын тэр төмрийн үеийн тэр ордонд ирж байгаа аялагчдын үнд гэсэн нот Цагаадайн хаадын тухай зан заншлын тухай өчигтэй хэлж байгаа шүү дээ. Өглөө өөр одоо ингэж юм итгэсэн заавал хайрг уудаг юм уу? Юм уламжлал байна гэж эдгээр хаадынхан зан заншилтай. Тэр хатны эрх үүрэг дээр ч гэсэн бас ийм нотодтагийн юун дээр тэмдэглэл дээр бас байгаа шүү дээ. Одоо Калавихагийн тэмдэглэл дээр бас хатан хаан сууж исэн элч орж ирчээд байж байдаг. Хатан орж ирэхэд хаан босчичоод хатныг суудалд нь суулгачаад тэгээд өөрөө дараа нь суудалтаа суудаг гэл. Энэ бүхэн бол нөгөө монголчуудын яг тэр монгол уламжлал тэр бүх юмнууд бол нүүдэлчдийн тэр бүх юм бол үргэлжлээл яваад байсныг энэ жоон мэдээнүүд нь батлаад байгаа байхгүй. Тэгэхээр баярлалаа. За ингээд үзэгчид та бүхэнд өнөөдөр Монголын эдийн хүрний бүрэлдэхүүнийг уусгах Цагаадайн улсын тухай Ганбат доктор, анх хоёр доктор хоёртой ярилцлаа. Тэгэхээр зэрэг Цагаадайн улс гэж нэг юм өвөрмөц улс. Холимог иргэн шилтэй
өвөрмөц одоо жишээ нь зохион байгуулалт бүхий ийм одоо улс оршиж байсан Монголын эдийн засгийн бүрэлдэхүүнд байлаа. Энэ нь одоогийн нэлээд олон орны газар нутаг одоо хамарч болох ийм хэмжээний нутагтай өв байжээ гэдэг тухай сонирхолтой түүхийг ярьж өгсөн хоёр доктортой баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн гайхамшиг Швейцар бугын цаг радио. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нээгдлээ. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараар. Одонго салууны 20 жилийн өмнө баяртай зориулсан Монголын тэрэг үлэх зэргийн шилдэг үсчлийн давтагдашгүй үзүүлбэр Монголын рок pop урлагийн бүх хотуудын тоглолт нэгэн тайзнаа 12 дугаар сарын 14-ний 19 цагт Улаанбаатар Паласын концертын их танхим болно. Тоглолтод